За, сайн байцгаана уу? Дархан гот, за, Хараа голын хөвөөнд байдаг. За, гэр бүл хүүхдийн зуслангийн маань за нэгдүгээр хэсгийн тоом хэсгээс та бүхэндээ сонирхуулъя. За ингээд нисдэг мориноос манай хүүхдийн гол руу ингээд хүрхрээ маань цутгаж, за хүүхдийн голоо дамжиж, за хүүхдийн усан сандаа цутгадаг байгаа. За, дараа нь ингээд сайхан Монгол идээ шүс болох за хонины хуухалсан өрчөв, хонины хуухалсан толгоон зэрэг сайхан Монгол зоогийг ахан дүүсдээ бэлэглээ. За, үүний дараа хөөрхөн хүүхдүүддээ зориулж за Монгол наадгаа болох шагай наадгааг бэлдсэн байгаа. За, эцгийн шагай наадгаа бол за морь уралдуулах байгаа. Хүүхэд бүр нэг морь авчирч морио уралдуулаад, за түрүүлсэн хүүхэд 50 мянган төгрөгийн шагналтай. За, дараагийн морь, дараагийн шагайгаар бол за бүх барилдуулна гэж ярьсан байгаа. За, ингэснээр нэг хүүхэд бас нэг шагай авчираад, за бүхийн барилдаанд түрүүлсэн хүүхэд бас 50 мянган.